Байнгол дүүргийн 17-р хороонд байрлах тус отхны баруун талд хийгдэж байгаа барилгын ажил нь одоо суурь ажилдаа явагдаж байгаа. Хажуу орон сууцны оршин суугчдаа дараагийн 16-р байр шиг эрсдэлтэй барилгын тоонд орохгүй гэсэн айдас тавтаад байгаа маа. Тэгвэл энэхүү шинээр баригдах барилга нь элеганс хотхонд ямар нэгэн нөлөө үзүүлэхгүй ердөө 3 давхар сүмийн барилга болно гэдгийг нийслэлийн ерөнхий төлөвлөгөөний газраас мэдэгдэж байна. Элеганс хороллын баруун талд бол 2010-д 13 онд хожимын гигантний сүмийн барилгаа зөвшөөрөл авсан байдаг. За энэ анх хадлагдахтаа бол одоо ийм г хэлбэртэй барилга байсан. Одоо 14 онд дахиж шаардлага тавиад энэ барилгаа жижигсгэсэн байгаа. Тэгэхээр одоо ийм г хэлбэртэй барилга бас зүгээр л нэг 20-50 хэмжээтэй нэг босоо барилга байгаа. А газар дээр бол байгаа байгууламж нь бол 4 давхар 3 давхар барилга байгууламж. А газар доороо бол нэгдсэн зохицолтойгоор төлөвлөгдсөн байгаа. А тэгэхээр одоо ойр орчим хүмүүс маань тэр газар доор байгаа зохицолыг нь тэр чигээрээ одоо барилга болох гэж байгаа юм болоо гэсэн юм одоо айц тавиаж магадгүй. Тэгэхээр энд бол тийм том байгууламж байхгүй. Газар доороо бол газар нөгөө гаражийн шилүүлж байгаа. Газар дээрээ бол энэ орон сууцны барилгаас 30 метрийн зайтай 3 давхар барилгад баригдана. Тус газарт хочмын үеийн гигантний сүм нэртэй 3 давхар спорт урлагийн цогцлбор бүхий барилга баригдах юм байна. Энэхүү бүтээн байгуулалтыг эхлүүлэх зөвшөөрлийг анх 2013 онд авчсан бол нийслэлийн ерөнхий төлөвлөгөөний шаардлагын дагуу зураг төсөлд өөрчлөлт орж хажуугийн элеганс хороололтоос зайтай барихаар болгочээ. Тус барилга нь орон сууцны хотход ямар нэг байдлаар сөрөг нөлөө үзүүлэхгүй гэдгийг тэрээр тайлбарлаж байна. Одоо би энэ дээрс харахад бол яг наривчлж хийж чадахгүй боловч энд бол 30-40 метрийн зай бол байна. Энэ орон сууцны барилгаас бол өчнөө хол. А зөвхөн гараж тэр газар доорх байгууламж нь л тэгж хугагдж байгаа бах. Одоо яг төлөвлөсний дагуу бол энэ зураг төслөөр явна. Энэ нь бол анх гарсан нь байна. А сүүлд гарсан нь бол ерөөсө ганцхан юм басаа. Ийм гээ байхгүй болсон. Энэ гээг нь ойртсон байсан байхгүй юу? Тэгэхээр энэ гээг нь хасуулаад ерөөсө одоо ийм нэг л байгууламж байгаа гэсэн үг. Маргаан дагуулж байгаа дараагийн 16 дугаар байр хэмээ нэрлэгдэх болоод байсан элеганс хороолын оршин суугчид ямар нэг айдас давтах шаардлагагүй. Гэхдээ энд баригдах 3 давхар сүмийн барилга нь зөвшөөрөгдсөн зураг төслийнхээ дагуу баригдах өгөөг цаг хугацаа харуулах үзээ. Учир нь оюутны байр баригдах байтал зочид буудал болдог, усан оргилоор барих газар өндөр барилга болдог байдал манай хотод байсаар байна.